байгаль орчин аялал жуулчлалын яам засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт энэ асуудлыг тусгах. За үүнээс бол 28940 га талбай бол уул уурхайн олборлтын улмаас эвдрэлд орсон бичил уурхай, хоёр ашигт олтмол олборлогч тийм эзэнгүүгээр олон жил орхигдсон юм. Нийтдээ 8000 орчим га талбай нэгэн яралтай нөхөн сэргээх ийм шаардлагатай тоо баримтууд дүгнэлтүүд гарч байсан. Газар үндсээр баян. Дэлхий дэлгэнэж байгаль баясаж хүн зон малын нуруу тэнийсэн энэ нутаг 3 жилийн өмнө галав юулж газар цөмөрсөн ямархан төрхтэй байсныг бид мартах учиргүй юм. Унсан газар угаасан усман хэмээн сүсгэлэн залбирсаар ирсэн Монгол хүмүүний сэтгэл алт химээх баялагт аргагүй сөхөрсөн он цагийн улбаанд энэ сайхан нутаг өртөж ёстой л хөлтөө нь хөлхөж хөлгүй нь мөлхсөөр газрынхын хэвлийг сэндийчж орхив. Монгол улсын хэмжээнд газрын тооллогоор эвдэрсэн газар 2006 онд 4600 га талбай, 2017 оны тооллогоор 24.6 мянган га, 2020 онд энэ тоо 30.7 мянган гад хүрсэн байдаг. Засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөний хэрэгжилтийг хангуулахаар Монгол улсын шадар сайд, хууль зүйн, дотоод эргийн сайд, уул уурхай, хүнд үйлдвэрийн сайд, байгаль орчин аялал жуулчлалын сайдын буюу 4 сайдын хамтарсан тушаалыг батлуулсан байна. Ийхүү нөхөн сэргээлт 2024 хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр байгаль орчин аялал жуулчлалын дэд сайд Батбаяраар ахлуулсан ажлын хэсэг хууль бус алт олборлолт бичил уурхаагаас үүдэлтэй эзэнгүй орхигдсон 8000 га газрыг тодорхойлж Сэлэн аймгийн Ерөө сумын Ялбгийн хөндийгөөс нөхөн сэргээлтийг үе шаттайгаар эхлүүлв. Тухайн үед Ялбгийн хөндий хууль бус алт олборлолтын улмаас 400 га талбай бүхэлдээ эвдрэлд орсон. Уул овоо шиг овоосон шороо энэ нь зарим газартаа 20 м хүрч байсан гэлцдэг. Гүн нүх нуурууд үүсэж, голын голдрол нь өөрчлөгдөж, хүн явах, мал бэлчих ямар ч боломжгүй болсон байв. Засгийн газрын хэрэглэх газар тус тухайн үед хөрвүүлжсэн. Тухайн үед Монгол Улсын ерөнхий сайдаар Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлсөх. Тухайн үед бол Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж энэ асуудлыг онцгой анхааралтай авч Монгол Улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт 5.1-8 дахь заалтаар уул уурхайн олборлтын үйл ажиллагааны улмаас эвдэрч олон жил эзэнгүй орхигдсон 8000 га талбайг нэгэн яралтай нөхөн сэргээх энэ зорилтыг бол тусгасан байна. За тухайн үед цаг хугацааны хувьд бол улс эдийн засаг нийгмийн нөхцөл байдал маш хүнд цаг үе тохиолсон. Өөрөөр хэлбэл ковид сар тахлын хөл хорой цайртай улсын эдийн засаг нэгэнт ч бас тодорхой хүндрэлтэй ийм цаг үе байсан. Энэ экосистемийнхаа тэнцвэрт байдлыг хадгалах, хамгаалах, эрдэнэ түүний аймнаас эрүүл мэнд мал амьтныг болцсогүй осол эрсдлээс урьдчилан сэргийлэх ийм онцгой үүрэг даалгаврыг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулж эхэлсэн байгаа. Нөхөн сэргээлтийн ажлыг хэрхэн яаж зарчимжуулах вэ? 8000 га талбай гэдэг бол өөрөө манай салбарын хувьд байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн салбарын хувьд бол онцгой сорилт болсон ийм үүрэг даалгавар байсан. 2020 оны хүртэлх хугацаанд Монгол Улсын хэмжээнд жилдээ 1000 гач хүрэхгүй газарт бол нөхөн сэргээлтийг хийдэг байсан байна. Энэхүү ажилд Эрдэнэ төлөвлөлтөөр төрийн өмчөд улсын үйлдвэрийн газар оюу толгой компанид техникийн нөхөн сэргээлтийг хийлгэх хүсэлтийг байгаль орчин аялал жуулчлалын яамнаас хүргүүлсэн байдаг. Энэ хоёр компани Сэлэн аймгийн нутагт 3600 га талбайд техникийн нөхөн сэргээлтийг хийгээд байна. Байгаль орчин уур амьсгалын яамныхан Монгол Улсын хэмжээнд хэрэгжүүлсэн нөхөн сэргээлт 2024 нэгдсэн арга хэмжээний зорилтоо давуулан биелүүлж өдрөө 13.9 мянган га талбайд техникийн нөхөн сэргээлт, 3632 га талбайд биологийн нөхөн сэргээлт хийгээд байна. Энэ бол 5300 гаруй Сүхбаатарын талбайтай дүүх уудам орон зааж. Голын дотмын хөрс учраас хайргардаг байгаа. Нөхөн сэргээлтийн явцад бас нэлээд холилдож хайргарахыг туссан. Тэгээд газар нөрөө чиглэг ургамлын үнд сайтай учраас хөрс маань ер нь хар бараа өнгөтэй. Тэр 2021 онд анх нөгөө байгаль орчны яамны захиалгаар энэ Ялбгийн хөндөд эвдэрсэн газрын экологи эдийн засгийн үнэлгээ тогтоох. За тэгээд нөхөн сэргээлтийн судалгааны бүрэлдэхүүнд бол бид нар оролцож ажиллаад нийтдээ 9 хүний бүрэлдэхүүнтэй баг тэр судалгаан дээр ажиллаж байсан байдаг. Байгаль экологи компани бид бүхний хүсэлтийг хүлээж авч Ялбгийн хөндийн экологи эдийн засгийн хохирлыг тооцсон. За ингээд экологи эдийн засгийн хохирол нөхөн сэргээлтийн зардал шаардлагатай хөрөнгөний хэмжээгээ бид бүхэнд тогтоож аваад за ингээд бид бүхэн бол ер нь оюутлогоо компанид
хүсэл тавьсан байгаа. Техникийн ажлын олон удаагийн уулзалтууд хийж оюутлогоо компани маань 2022 оны 1 сард ажлыесээ гаргаж Сэлэн аймгийн Ерөө сумын ялбгийн хүндэд газар дээр нь ирж үзэж танилцахаар болсон. Экологи эдийн засгийн хохирлын тайланг авч үзэж танилцаа. За ер нь байгаль орчны яамнаас тавьж байгаа шанд төслийн дагуу ажлыесээ гаргаж явуулж газар дээр нь бид бүхэн ирж үзүүлж харуулад ингээд одоо ажлын хэсгийн нэгдсэн дүгнэлтээр оюутлогоо компани маань бол ялбгийн хүндийн нөхөн сэргээлтийг хийх асуудлыг одоо шийдвэрлэж өгсөн байгаа. Ингээд нөхөн сэргээлтийн арга хэмжээг оюутлогоо компани маань 2 компанийг одоо шалгаруулж одоо Бугант Нандин Үзэг Дэлгэрэх гэж 2 компанийг шалгаруулж одоо энэ хүндэд одоо учирсан экологи эдийн засгийн хохирол бүхийд эдэрсэн 400 га талбайг нөхөн сэргээх ажлыг бол 2 жилийн хугацаанд бол үлгэр жишээ байдлаар хийж хүлээлгэж өгсөн байж. За өнөөдөр ингээд харьцуулаад харахад бол яаж ийм болгож чадваа гэмээр дуу алтмаар үнэхээр гоё нөхөн сэргийсэн байна гэж хэлмээр. 13,980 га талбайнаас 4,000 орчим га талбай Сэлэнг аймгийн нутаг дэвсгэр дээр техникийн нөхөн сэргээлт хийгдсэн байна. 4,000 га талбайнаас 2,000 га талбайг Эрдэнэ төвлөрд төрийн өмчт үйлдвэрийн газар нөхөн сэргээлтийн хөтөлбөрийн хүрээнд бол байгаль орчны яамтай байгуулсан нөхөн сэргээлтийн хөтөлбөрийн хүрээнд нийгмийн хариуцлагын хүрээнд 2,000 га талбайг Сэлэнг аймгийн Ерөө сумын нутаг дээр нөхөн сэргээж өгсөн. Энэ бол өөрөө бас маш их гайхамшигтай нөхөн сэргээлт болсон байгаа. Маш их өргөн далаацтай одоо нийгмийн хариуцлагын хүрээнд хийгдсэн ийм онцгой чухал ажил байсан. Ийм учраас Эрдэнэ төвлөрийнхаа ус удирдлага хамт олонд бас энэ ажлыг зохион байгуулахад гар буй оролцсон бүхий л одоо хүмүүст бас чин сэтгэлийн талархал илэрхийлье. Уул уурхайн улбарлалтын улмаас эзэнгүй орхигдсон 8,000 гаруй га талбай, 4,600 га талбай Сэлэн аймгийн нутагт байснаас одоогийн байдлаар Эрдэнэ төвлөрд 2,000 гад, оюутлогоо компани 1,680 гаруй гад техникийн нөхөн сэргээлтийг хийгээд байна. Сэлэнг аймгаас цаашид эвдрэлд орсон 1162 зууны 56 га талбайд техникийн нөхөн сэргээлтийг дүүцүүлэн хамгаалалтын хүрээнд хийлгэхээр төлөвлөн ажиллаж байна. За оюутлогоо компанийн хувьд Сэлэнг аймгийн Ерөө сумын ялбгийн хүндэд 400 га талбайд бол техникийн нөхөн сэргээлтийн ажлыг хийсэн. Энэ маань бол 2022-23 онд одоо оюутлогоо компани 100 сая мод хөтөлбөрийн хүрээнд одоо хийгдсэн ажил болсон. Тэгээд бид нар одоо 3 жилийн дараа энэ талбай дээр ирсэн байна. Ингээд ирсэн чинь одоо энэ ургамлан бүрхэц одоо 70-80% бүрхэцтэй байгалийн одоо унган төрхөндөө одоо нэлээд төхөө орцсон байна гэдэг нь манай ургамлын хөрсний мониторингийн бас баг хамт ирсэн байна. Тэгээд судлаачдын дүгнэлтээр бол эхний шатны дүгнэлт бол гарч ийн. Тэгээд бид нар энд ингээд ирээд хийсэн ажил манаас үр дүнтэй болсонд бол маш их баяртай байна. Энэ ажлыг бол анх одоо байгаль орчны яамнаас нөхөн сэргээлт 2025 гэдэг нь хөтөлбөрийн хүрээнд бол анх санаачлаад оюутлогоо компани санал тавьж энэ ажлыг эхлүүлсэн. 2005 онд анхын нутагт гарч ирсэн ялбагт. Тэгээд малтай байж гад нөхөн төхөр мал унаад ер нь хүүхэд дохоо мохоч унаад хүчтэй өсөлт амир хэцүү. Тэгээд малд явж байхаар харууц их муутай их эвдэрсэн нутаг байсан. Тэгээд 2010 онд төв рүү ороод тэгээд нөхөн сэргээлтийгэд амир их гоё болсон байсан. 100 гарч ирсэн чинь. Тэгээд хоёулаа буцаад нутг руугаа малтай гарыг бид нар яг буцаж малжиж гарч ирээд одоо 3 жил болж байна. Байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамнаас Сэлэнг аймгийн Хүдэр сумын цагаан зүрийн гол Ерөө сум, Бугант тосхон, Их хөлөнд, Баг хөлөнд, Толгойд, Сангийн ам, Нарийн ам, Ялбгийн хүндий, Дархан уул аймгийн шарын гол буюу оюутлогоо компани Эрдэнэт төрийн өмчит үйлдвэрийн газрын техникийн нөхөн сэргээлт хийсэн нийт 3,685 га талбайн ургамлын сэргэн ургалтын хяналт мониторингийн ажлын үр дүнгээр Дархан уул аймгийн шарын гол Сэлэнг аймгийн Ерөө Хүдэр сумдын нутагт 2020-оос 2025 онд техникийн нөхөн сэргээлт хийсэн талбайн байгалийн ургамлын сэргэн ургалтын төлөв байдлыг боддоор үнэлэн цаашид хэрэгжүүлэх арга хэмжээний зөвлөмж боловсруулах улмаар Монгол улсын хэмжээнд биологийн нөхөн сэргээлт тэр дундаа байгалийн нөхөн сэргээлтийн ажлыг шинжлэх ухааны үндэслэлтэд явуулах жишг үнэлгээх гаргах чухал ач холбогдолтой ажлыг эхлүүлээд байна. 2021 онд тэр экологи эдийн засгийн үнэлгээ тогтоож газрын эвдрэлийн байдлыг хэмжиж тогтоосны дараа бол энэ талбай дээр нөхөн сэргээлт хийх яамны захиалгаар бол оюу толгойн санхүүжилтээр сэргээлтийн компани орж ажилласан. 2 компани бол ажилласан гэж байгаа. За тэгээд тэр компаниудын хийсэн үйл ажиллагааны үр дүнг өнөөдөр бол бид нар энд хараад зогсож байна. 3 жил өнгөрчихсөн. 3 жилийн хугацаа өнгөрсний дараагаар ялбгийн хүндийн хийгдсэн техникийн нөхөн сэргээлтийн үр дүнгээр байгалийн ургамлын сэргэн ургалт байгаль өөрөө хэрхэн яаж сэргэж байна вэ гэдэг дээр одоо бол
мониторинг хийхээр мэрэгжлийн байгууллага хамт олонтой эрдэмтдтэй хамт ирээд газар дээр нь ажиллаж байна. За тэр үед бол харахад за үнэхээр хүмүүс маань одоо энэ байгаль дэлхийг ямар болгоцсон юм бэ гэж халгаламаар арай л дэндүү эвдсэн байсан. Бүр дундуур нь хүн явхад хэцүү боломжгүй. Одоо 10-20 метрийн өндөр овоолгууд, за тэгэл маш их эргүүдтэй. За гол усны энэ юу бол сүлжээ бол бүтэн тасарсан, энэ тэндгүү маш огцом тийм гүнзгий 10-20 метртэй ч юм уу гэмээр тийм нуурууд үүсчихсэн. Ер нь бол мал, амьтан, хүн аль нь ч одоо энд оршин байх тийм нөхцөлгүй. За тийм байсан л да. Тэгээд анх хараад бол за энийг нөхөн сэргээн гэдэг бол одоо яаж нөхөн сэргээх вэ? Энэ яаж одоо нэг арай нэг гайгүй болгох бол ихэд одоо бүр төсөөлөхөд жаахан хэцүү дүү байсан. Тэгэхээр энэ нөхөн сэргээлтийг бол маш их үр дүнтэй болсон гэж ингэж бид нар дүгнэж байна. Бид нар нөгөө мониторингийнхаа тайланг хийгээд одоо өмнөх үеийн удирдлагыг харьцуулаад яамандаа бид нар хүлээлгэж өгнө. Тэр үедэр бол нарийн лабораторийн шинжилгээ бүхий үр дүнгууд бол гарсан байх болно. Нөхөн сэргээлт хийгдснээр энэ газар нутгийн байгалийн экосистем нь бол үнэхээр сайхан унган төрхөнтэй ойртсон юм. Үлгэрч үнэхээр сайхан нөхөн сэргээлт болсон байгаа Монгол улсын хэмжээнд. Энд урд өмнө тийм эвдрэл үүсчихсэн байсан гэдгийг хэлэхгүй бол хүн тэгж бодохооргүйгээр ингээд нөхөн сэргээлтийг бол хийсэн байна. Өмнө ямар байсныг мэдэхгүй хүнд бол үнэхээр танигдхийн аргагүй болтлоо унган төрхөнтэй ойртсон ийм сайхан нөхөн сэргээлтийн арга хэмжээ болжээ гэдэгт бол өнөөдөр үнэхээр баяртай байна. Энэ одоо ажлыг зохион байгуулахад оролцсон маш олон хүн бий. Ялбгийн одоо нөхөн сэргээлтийн үйл ажиллагааг эхлүүлэхэд оролцсон. За байгаль орчин аялал жуулчлалын сайд, Батбаяр сайд байна. За мөн экологийн цагдаагийн албаны даргаар тухайн үед ажиллаж байсан Хурандаа, Цогбаатар Хурандаадаа бас талархаж байна. Дэмбэрэл сайхан экологийн цагдаагийн албаны эрүүгийн хэлтсийн дараа одоо Дэмбэрэл сайхан Хурандаадаа баярлж байна. Уган бол тэгэл одоо ингээд цаашлаад одоо экологийн цагдаагийн албан хаагч нартай тухайн үед одоо бас мэргэжлийн хэлт ерөнхий газарт ажиллаж одоо хууль тогтоомжийн хэрэгслийг хангуулахад хамтарч ажиллаж байсан. Нямжав гэдэг одоо улсын ахлах байцаагч. Одоо бас одоо холбогдох бусад хүмүүстэй бүгдэнд нь одоо чин сэтгэлийн талархал илэрхийлье. Харагдахгүй бурхандаа итгэдэг мөртлөө харагдаж байгаа байгальдаа итгэдэггүй. Сүйтгэж байгаа байгаль дэлхийн сүсэглэж байгаа бурхан нь юм шүү дээ гэдгийг хүн ойлгох хэрэгтэй.